бид нэг бие даагч нийлээд нэг тусгаар тогтнол ив нэгдэл ногоон нам ивчлэгсэн тийм ивчлэн болоод сонгуульд орсолтой. Тэгээд тэрийг ард түмэн дэмжээг юм уу нэг бол биднийг зориудаар хар машинаар хакерч юм итгэхгүй. Тэгээд ямар ч байсан жоо улс төрийн сонирхдаг ярьдаг жоо шудраг маягийн хүмүүс нэгж гарсангүй. Жавхлан гэж тооцвол. Тэгээд 16 оны сонгуул тэгээд дууссан. Сүүлийн үед байгуулагдсан шинэ нам болох үнэн ба зүүн намын таныг баг хагж яриад их тийм тал байна уу? Яг тэр манайхан жоо нэг ардан энтер нэг тийм сүртэй чимэг зүүж ярих юм. Тэгээд эн чинь 16 оны сонгуулийн дараа би бол нэг чинь маш их юм ойлгож байгаа сонгуулаас. Тэрний дараа энэ ерөнхийлөгчийн сонгуулаас энэ жил өөрч их юм Монголын ард түмэн бие битгээл ард түмэн нийтээр ойлголоо шүү дээ. Сонгуул ямар заваа явдгийг. Тэгээ нэг хэсэг залуучууд ирээд над дээр бид нар одоо нэг юм нам байгуулж байна. Үнэн ба зөв гэсэн. Тэр бол нэг 25-аас 35 36 нас орчмын залуучууд байна. Намайг дараагаар сонгоно гэж тэр хүүхдүүд гэсэн. Тэгээд би бол татгалцсан. Одоо шинэхэн байгуулалт. Тэгэхээр би тэр намд бол тэр хүүхдүүдэд би бол зөвлөгөө өгч байна. Өгж байгаа. Та тэр намын статус байгаа мó? Мөнгөгүй заяа. Тэг ямар нэгэн босго ямар нэгэн барьцааны мөнгөгүйгээр энэ залуучууд яаж уус төр хийдгийг би тэд зааж өгч байгаа. Тийм үү. Тэгээ та тэднэрт ямар нэг байдлаар хөрөнгө оруулж мөнгө төгрөг гаргаж өгч байгаа юу? Үгүй. Энэ ардын нам, ардсан нам хоёроос бусад намууд нь ажилтгүй. Нэр байгаад байдаг. Зөвхөн дээч хүүхэд л бүртгэлтэй байдаг. Нэг дарахтай тэгээд нэг яваа дээч хүүхэд бол хоёулаар нь бүртгэгдсэн. Энд чи 90-ад оны үед бол замбраагүй бүртгэжсэн байхгүй намыг. Тэгээ энэ залуучууд бол миний харж яснаар бол бүтэн 6 сар явна лээ. Дээж үгийг бол би харин их сайн ажиллаж энэ залуучуудад тэр намыг яаж байгуулдгийг яг үнэн зөвөөр нь номоор нь одоо байгаа Монгол улсад мөрдөж байгаа намуудын тухай хуулийг маш сайн ойлгоход нь энэ залуучуудыг явуулна лээ. За тэгвэл тэнд шинэ нам төлөвшөж байгаа юм байна. Энд одоо бол засгийн газар маань шинэхэн байгуулагдчихад байна. Эхнээсээ тохиролцооны засгийн газар гээд нэр аваад ч явж явах шиг байна. Харин санаж байгаа та гишүүн байхдаа нэг сэтгүүлчийн асуултанд та сайд мэд болох бодолтой юу гэхэд би тийм бодол алгаа. Тэг чинь тохиролцсон байлээ шүү дээ. Тэг наад чи тохиролцож явах бодлоо гэж нэг хариулсан хариултыг чинь би санаад байна л да. Над чиг хүн бол сайд бол болохгүй. Миний яг тэр үед чинь бол оюутлогын гэдэг асуудал маш хурцаар гарч ирж оюутлогыг батлах гэж энэ оюутлогыг луурдах гэж одоо бүх ажил эхэлсэн шүү дээ 9 онд. 9 оноос эхэлж тараад 10 онд баталж ирсэн гэж санах юм. 8 онд л орж ирэл энэ чинь оруулж ирсэн энийг Монгол Улсын засгийн газар ерөнхий сайд нөхөр баярын удирдлагаар хийгдсэн ажил л да. Баяр зогт гардаж ирсэн. Тэгээ энэний эсрэг одоо тэр ард түмэнд энийг алдчихгүй шиг аваад үлдэхийн төлөө ярьж исэн хүн ямар нэгэн сайд болох. Би тэгээ өөрөө сайд дургу. Яагаад дургу бэ гэвэл ийм бодлогогүй засгийн газрын яамны сайд хийгдэх бол маш хэцүү. Ажил хийхгүй. Би нэг сайд боллоо гэхэд доор нь дандаа шахааны хүмүүс ороод ирдэг. Тэднэрт бол одоо сайд хүн бол үгэлээд ямарч нэг. Ер нь бол чамаар залахгүй. Би бол томилт дээр ирсэн газрын дарга, томилт дээр ирсэн дэд сайд. Ер нь чи бол ер нь юу юм маягийн ярина. Тим засагт болж ажиллаад би өөрөө нөгөө дандаа бүтээн байгуулалт хийж ирсэн учраас мэдчихэж шүү дээ. Доор байгаа хүмүүс нь шахал дээр ирсэн цүнх хөрөгчнөр ороод ирсэн. Сайдаас дагсан яаж хийх юм? Ер нь хийлгэхгүй. Хэрэг одоо хийгээд нэг янз бүрийн юм яах юм бол эзэн улсын гэдэг асуудалд орж тэр улсууд чинь шууд дэше мэдээлдэг байхгүй. Нэг ажил хийдэг хүнд одоо тэгээд санаачлаараа өгчих юм бол тэгэл хуульц хэрэгтэй болно. Тийм учраас би ерөөсөө сайдыг хүсдэггүй. Та гэхдээ сая шинэ одоо засагт орж байгаа сайд нарыг бол за тэгээд тэдний сайд болно л эзтэй нэг хурлын гишүүд одоо сайд болно л эзтэй шархаа нөхөн эз гэж ярьсан байна лээ. Яагаад нөхөх шараа авах гэж эдгээр чинь. Гэхдээ тэгээ шарах нөхөх гэж тэр хүмүүс чинь их хурлын гишүүн болж байгаа мó. Яагаад та хийж байгаа юм? За. Чи өөр чи Монголын төлөө ажиллах гэж их хурлын гишүүн болдог гэж бодоод байна уу? Ааха. Тийм би яах. Та их хурлын гишүүн болохдоо яаж бодож байна? Би харин Монгол улсын төлөө ажиллах гэж ороод тэгээд би чинь 4 хүн би 49-наас үржиж орсон. Наваг энэ үш дарга энэ их хоёр дарга энэ хэрэггүй чи энэ залуу хүн байна. Жоо бизнесээ наадахаа сайн явуулаад тогтмол болгоод
Тэгээ өөрөө жоохон одоо бас нас нам буин чинь 40 хүрээд энэ төр орол яасан тэр намайг 2090 он үед тэгж ярьдаг байсан. Тэгээд би тэгж дараа нараа өгөнд ороод сурцсан ийм дараа нарын хүмүүслэр явцсан чинь нэрэж ирт одоо хэрэггүй. Би одоо 36 талаатай гишүүн л яах юм. Явж хэрэггүй байхгүй. Тэгээ би 49 хүрээд одоо болж байгаа байх гэд орсон чинь бас л тэгэл хөнгөж чинь. Хөнгөдөл хит хатуу шүүмжил өрнүүлэл бодит байдлыг яг үнээр нь хэлээл. Тэнгүүд хүлээж авах дутагдлыг ярьж байгаа хүмүүсийн дутагдлыг би толгой дохиод суух ёстой байлээ л дээ. Би бол тэгж чадахгүй. Тэгж хүмүүжийн учраас шууд илэн далангүй үндний ярьж байгаа учраас нэгдүгээр тийм хүмүүсийн дотор сайд хийж гэж байхгүй. Сайд хийх болцоо байхгүй Монголд. Энэ төрн бодлогогүй ийм засагтай хүн ороод ямар ч ажилласан хүн ороод сайд хийж чадахгүй. За одоо би зүгээр жишээ ганцхан үнээр жишээ татаад хэлье. Одоо энэ манай энэ автобусны тарилбус хийдгийн жаргал сайхан гэдэг нэг залуу байна шүү дээ. Одоо энийг одоо зүгээр бомдог ажил хийдэг гэд тээврийн яамны энэ зам тээврийн яамны сайдаар тавихад хавчаад ажлыг хийлгэхгүй шүү дээ. Тэгтэр бол энэ тэндээ хэдэн сэлэсрэтдэг автобусаа үйлдвэрлэж ирсэн ам хүүд. За энээс болж би энэ үндсэн хуулийг өөрчлөх шаардлагатай байна. Энэ улсын чинь тогтолцоо асар буруу энэ 3 толгойтой удирдлагатай Монгол улсыг удирддаг энэ төрийн бүх механизмыг 3 хуваацсан учраас ерөөсөө болохгүй. Энэ хүнд буруу гэж болдгоо юм л. Энэ тогтолцоог би өөрчлөлмөр санагдав. Таныг үндсэн хуулийн үйлчлэлийн тухай анх ярьж байхад бол бас их хурлд бол нэгэн шин содон сонсогдож байсан. Тухайн үед хүмүүс юу үндсэн хуулиндаа гар хүрхгээ юу гэдэг ойлголттой байлаа шүү дээ. Чимэдгөө намайг загнаж бас яочлоод хэлж илээсэн. Эрүүгүй бол чи одоо дөнгөж шинэ гишүүн болчиход эрүүгүй хууль санаачлагын наран гэрэл таяр. Тэгээд одоо энэ үндсэн хууль ярих юм. Энэ ари зэнтач болоогүй гэх маягийн тоглоомор надад хэлж ирсэн л та. Чимэдгүй. Би чимэдгүйтэй уулзаад ярьж байгаа. Тэгээ энийг одоо энэ таны хийсэн энэ үндсэн хуулийг ер нь хэн өөрчлөх ёстой ер нь. Тэр яг тэр өөрчлөлт улсууд нь өөрчлөнө. Тэгэхээр би биш л юм шиг байсан. Тэгэхээр одоо энэ 65 бол өөрчлөхгүй шүү дээ. Эдний одоо энэ би хийсэн төслийн ингээ харахад бол үндсэн хууль биш бүр зүгээр нэг албан байгууллагын томоохон компани маягийн хууль болж өгсөн юм л шүү дээ. Үндсэн хууль гэж юм товчхон тодорхой эдхэн бүлэг зөвлөлөөс л бүртгэсэн биш. Бүр сахигчлан зааж эхэлж шүү дээ одоо. Уг наран гэрэл хуульчтай хамтдсан гэснээс нөгөө эрүүгийн тухай хууль байцаан шитгэх тухай хуульд ингээл өөрчлөлт оруулах хуульчдын багийг таажлуулаад өөрөө хувьсаа мөнгө гаргаад тэр үед бол бас их сонин санагдчихсэн. Яг го тэр хуульчдын баг чинь наран гэрэл чи 9 хүн бүрдүүлээд тэр ганцаараа хийхгүй шүү дээ тэр. Тэгээ энэ чинь тэр эрүүгийн хуулиас нь дагаад энэ одоо энэ зөрчлийн тухай хууль за тэгээд их олон хууль бүр төрөл бүрийн их олон хууль өөрчлөгдөх юм бэл. Тэгэхээр та хувьсаа хэдэн төгрөг? Гэхдээ тэгээд би тэрий чинь хуулийн чинь наран гэрэлгоор нэг 9 хүний бүрэлдэхүүнтэй хийлгээд энэ хятад, Орос, Украин, Японы хуулиас судалсан байна. Тэгээд Америкийн хууль ингээд судлаад тэгээд бид нар байгууллагуудаас санал авахд дандаа эсрэг санал өгдөг юм л дээчүү, прокурор, цагдаа ийм байгууллага тийх дургүй юм билээ энэ хуулийг эрүүгийн хуулийг өөрчлөх. Тэгээд ихэнх гол хүмүүс нямд оржоос айж ийн гэж хэлдэг юм лээ. Нямд оржоос айж ийн байлээ гээд. Тэгээд санал өгдөг засгийн газар бол эсрэг санал өгсөн. Бүтэхгүй гээд. Тэгээд би энийг элбэг дорчтой хамт анх үүсгэн байгуулж хийж ирсэн. Тэгээд элбэг дорч тий. Биднес нөгөө 7 сарын 1-ний хэрэгээс болоод 8 сарын 27-нд тангараг өргөж ирсэн шиг санах юм. Тэгсэн. Тангараг өргөөл би ерөөсө 5 хоноод наран гэрэлгөөтэй холбогдсон байхгүй. Тэгээ наран гэрэлгөөл их сайн хүлээж авал тэгэл орсон энэ ажил руу. Тэгээ элбэг дорж хоцорж орж ир тангараг өргөсөн шүү дээ бас. Нөгөө биднээс өргөснөөс хойхон. Тэгээ орж ирээд элбэг дорж цог хоёлаа энэ эрүүг хуулийг өөрчлөө энэ ерөөсө болохгүй хууль байгаа. Шаардсан хууль байгаа ингээд. Тэгээ хүн хэлмэгдэхэд их амархан ийм хууль гэдэг юм аа гэд. Элбэг дорж жоог байжсэн чинь дараа жил ерөнхийлөгч болоо явчихсан. Би ганцаараа үлдэхгүй. Тэгээд надтай нийлж миний малакин дээр эрүүгийн хуулийг өөрчлөе гээд за энэ даваа сарын
Тэгээд энэ Бартуна Батбаяр энэ төр нэг цөөхөн хэдэн 5-6 хүн зурсан баг. Тэгэхин зурдгүй мэл айгаад улсын хурлын гишүүн хүн хууль санаачлахаас тэгж айж бэргэж байгаа бол гишүүн бод тэнд суух хэрэггүй л дээ. Шинэ хууль санаачлагын тулд одоо хөрөнгө гаргаж ийн гэдэг тухайн үедээ сонирн байсан. Сүүлийн үед бол гишүүдэд бол одоо хууль одоо санаачл хуулийн төсөл бичснийхэн төлөө мөнгө төлдөг болчихлоо шүү дээ. 9 хүн салинжуулж ажиллах болохоос 20 орчим сая төгрөг гарахгүй. Тэгээ тэрийг би өөрөө одоо зардлан гаргаад тэгээд тэгээ өгсөн чинь дараагийн бил 10 бил 11 оны төсөвдөр харин гишүүдээр хууль санаачлсны мөнгө 20 сая төгрөгөөр суулгаад эхэлсэн байлээ. Тэгж болохгүй шүү дээ. Уул нь хууль санаачлагч одоо их хурлын гишүүн хүний л одоо хийх ёстой ажил тийм. Ганц хийх ажил нь тийм. Тэгээ тэр хуулийнхаа хойноос мөрдөн шалгаж өөрөө хэрэгжүүлэх судалгааг нь хийх, орон нутгийг тойрогт сонгогдсон тойрогтой сурталчлах гол үүргийн дээр л дээ. Тэгээ тийм хийдгүй мө. Тийм хийдэг гишүүн цөөхөн хаврус одоо бүр байхгүй. Одоо хийдэг ажил нь ерөөсөө бие бинийгээ ээлжилж 10 хэтээр засаг болгож тоглож томилох. Одоо нөгөө Чойномын хэлдгэр улаашаагаас хэдэн хүүхэд улс олж тоглож шít. Одоо яг 30 жил 30 жилдээ тоглоо явж шít. Энэ хүмүүс одоо улс төрөөс гарах хэрэгтэй гэдэг бас намынхаа удирдлагуудыг бас нэлээд зөрөгтэй шүмжилж ийсэн л да. Би сонин дээр нэрлээд тавьсан. Тэр хүмүүс чинь бол одоо яг маш их гараагүйгээр бол баран одоо яг энэ цаг үед их мэдтэй болж шít. Эргэл болж шít. Одоо нэг хүн 5 дахь сайд болж шít дахиад. Юм хийдгүү хүмүүс эргээ сайд болоод би ерөөс учрыг олд. Гэтэ та юм хийдгүү гэж хэлээд нөгөө талд нь одоо албан тушаал дахин томилуулаад илүү өндөр албан тушаал тавиад байхыг бодвол юм хийж ийн гэж үзээд байгаа юм шүү. Хийгээд байгаа юм бол энэ улсад чи амьдрал сайжирчихгүй яасан би. Энэ хил ам энэ хэрэг шууга энэ Улаанбаатар хотын энэ хөгжил утаа бид нар одоо тэгээд би бол хөгжигдсэн байна гэж үзэхгүй байгаа. Ер нь бол зүгээр зарим дээшилсэн энэ төргээл одоо энэ магшин магтахгүй энэ чи хөгжил биш юм уу? Энэ өндөр байшин хараа энэ гэдэг ийм яриад байгаа байхгүй. Энэ ч биш л дээ хөгжил. Гэтэ танаа хуучин намынхан бол тэгж бодохгүй байх тийм ээ. Тэр хүмүүсийг одоо намаасаа гаргах хэрэгтэй гэж хөгжилд хүргэж чадсангүй гэж. Би зөвхөн нөхөр ясны зөвлөгөөг одоо болчихчих та нар болчихчих. Тэгээ араас нь орж ирж байгаа нөхдүүд нь бүрч доор юм болж шít. Энэ залуучууд нь төрөөчээсээ. Та бол одоо 30 эдтэй байтугай 49-тэй гишүүн болоход бол одоо хөнгөдөжсэн гэж хэлж байна. Гэтэл одоо 30 настай залуу гишүүдтэй холбоотой асуудал гараад байна шүү дээ, тий? Юу ч хийхийг мэдэхгүй. Тэр ихтгэл би чинь энэ их хурлд юм уншаад ойлгодгүй. Энэ хуулийн чинь зүгээр нэг хүн уран зохиолын ном шиг нэг уншаа ойлгохгүй шүү дээ. Их олон уншиж ойлгогддог хэдэлтэй. Тэр хууль уншаа ойлгодгүй хүн байт юм хэлээ. Бичиг төлөвлөж чаддгүй хүн байдаг юм л. Гişүү дундөө? Тэгэл байдیں۔ Дургүй. Утгыг ойлгохгүй. Хуулийн гаргалгааг мэдэхгүй. Тэгээ тэрийг уншичаад шинэ хууль орж ирээд ингээд танилцуулганууд нь гişүүднээс ороод ирдэг байхгүй. Тэрийг уншаад тэгээ тэрийг их хурлын чуулган дээр байнгын орны хурал, бүлгийн хурал дээр энэ тайлбарлах гал оролдоод идэв. Тэгээд голын нэг ойлгоогүй юм чи голыг нь бол тайлбарлаж чадахгүй. Тэгээд энэ их муу хууль гараад идэв юм гэж би тэгж ойлгосон. Чи яагаад ингэж байгаа юм бэ гэвэл бидний энэ хотын захиргаанд би Улаанбаатар хотын ардын deputatуудын хурлын гүйцэтгэх нь орон сууц хувирлтын тасаг гэж байсан. Тэнд би мэрэгчлээ хийж яхад нийслэл Улаанбаатар хотын гачигталтай иргэдийн өргөдөл гондол хүлээж авдаг тэднэртэй ажилдаг би тийм мэрэгчлэлтэн би 3 жил хийсэн байхгүй. Одоо нөгөө байрны өргөдөл мөрөгдгөө лид болчдаг. Тийм. Яг нэр нь бол тийм байрны өргөдөл нэртэй. Тэгсэн мөртлөө тэн дээр ерөөс Улаанбаатар хотын бүх бэрхшээлтэй одоо гачигталтай иргэн гэж нэрлэдэг байсан юм. Бидний тэр тийм нэр байсан. Тэгээ өргөдөл ирэхэд Улаанбаатар хотын гүйцэтгэхэд өглөө ажил цуглаад нарийн бичиг дуудаж байгаа Сайхансамбуу бичгээ аваарай гэдэг. Тэгээ ингээ очиход ерөөс нэг доотлол нэг 125 6-аас тэр нэг 150 хооронд өргөдөлцөө. Бүр шүн болгон тийм бичиг ирнэ. За тэгээд дээр нь 3 шатны депутатын цохолттой 3 шатныхаа депутатаар цохолтсон. Тэгээ шууд ардын хурлд өргөдөл бичээд ардын хурлын даргын нэр дээр бичсэн өргөдөл. Цохолттой нийслэл хот шийдгээд ороод ирнэ. Дээр нь сайдрын зөвлөлөөс ороод ирнэ. Намын дууранаас бас ороод ирнэ. Сэтгэмэл даргын гар өсгтэй ч юм уу Батмөх даргын гар өсгтэй ерөнхий сайдын гар өсгтэй
ийм өргөдлүүд ингээ ороод ирж байгаа. За тэгээд тэрий чинь нэгдүгээр алга болгоно. За нэг хүний өргөдөл алгуулах юм бол за тэгээд одоо мөнгө жаргал дарга энэ төр бол алгацчихдаг гэсэн бид тэр залуучууд. Тэгээд баасанчуудаар энэ иш дарга одоо самтууг аав цэнцрэнгуй энэ жавцмаа дарга гэдэг чинь энэ бичиг үсгийн талаар тэр дээд зэг боловсрцсан. Бид нар чинь тэр хүмүүсээс бичиг яаж уншиж ойлгоод төлөвлөдгийг тэгээд хүний өргөдлийн хариу яаж өгдгийг тэрс бид нар маш сайн сурсан байхгүй. Одоо энэ жаргал сайхан намын төвөнд ажиллаж байсан учраас энэ жаргал сайхан дефактын жаргал сайхан тэр айхтар мундаг юмны гаргалгаа гаргаж яриад байгаа чинь тэр алтан гэрэл даргын дор байсан хүн шүү дээ. Тэгэд ингэж мундаг яриад байгаа байхгүй. Тэг ийм хүмүүс нь төрд орж ажиллаж болдгоо. Нэг ийм л муухай хамсалтай юм байна. Хамгийн худлаа ярьдаг. Ерөөс юу ч хийгээгүй энэ улсад нэг төрлийн татвар тарж үзээгүй нэг юм барьж үзээгүй одоо инженерийн сонгуулиар 400 мянган хүний санал авч штэ. Ерөнхийлөгчийн сонгуульд үүсэлтэд. Тэгэхэд би өнөөдөр бизнес би одоо 93 оноос хойш төрийн ажил хийж байгаа би 93 оноос хойш өнөөдрийн хүртэл би бүх Монголын ард түмэнтэй тулж ажилласан яг эвэрэл хийж байгаа байхгүй. Тэгээд яг юм болгоом уруу байгаад байгаа таны хэлсэн чинь одоо тэр их хурлд орох тийм болцоо гарахгүй нь орсон ч амархан шахагдчихж байгаа юм. Энэ яг худлаа яасан хүн одоо үгүй чи би бол энэ жил ёстой үнэхээр гутсан Монголын ард түмэнд тийм тэнэг худлаа ярьдаг хүнд 400 мянган хүн саналаа хайрлна гэдэг бол нэрээ арай. Ямар азар тэгээ баттуулга тэгээд нэг гараад ирсэн. Энд чи өөрөө зовлон биднес бизнес хийж байхдаа бүгдөө баригдаж ганц удагт хоригдож. Одоо энэ хүн энэ хүн офшорчдыг барьж авч нэг сайн цусыг олж өгтгүүл юм бол одоо өөр өгөх хүн олдохгүй энэс өөр. Офшорч гэснээс та нэг нууц данс гэж чуулганд би харин тэр офшорын тухай би тэр оюутлогон дээр чуулган дээр баталж яхад хэлээд хэлсэн байхгүй. Тэгээ офшор хэд үед ойлгож байгаа хүн байхгүй. Юу юм тэр гэдэг. Тэгээ очкова энэ төр гэж шоолоод инээж исэн байхгүй. Шинэ энэ манайх Ирад тентотол үзээд байгаа. Уг нь тэр аюун хумын эзэн Фердланд гэдэг лавер чинь ийм хийсэн байхгүй. Манайхантай нийлээд. Аюун хумын эзэн бол Фердландаас үнэхээр тэр том компани худалдаж авсан үнэн л юм шүү. Гэхдээ тэр гэрэн дээр худалдаж авахдаа заавал улсын хурлаар орж иж ямар компанид яаж худалдах гэж байгааг нь ярих хэрэгтэй байсан. Тэр хуулийн үг одоо хаана явна бүм. Нэг мэдт Ирад тентот авцсан л гэсэн. Тэр Фердланд гэдэг лавер чинь тэр ерөөсө ганцхан тэр энэ төрийн тэргүүн ерөнхий сайттай л ярьдаг юм шиг байна. Яаж ч их хурал дээр дуудаад ирэхгүй оронд нь тэр макрон закрон гэдэг нэг тэр явуулын нэг гар үйл болсон юмнууд нь л ирнэ. Тэр их хурлын гишүүдийг бол доромжлон дээр чинь юугаа гэрээнийхээ төслөг өгөхөөр англи дээр бичсэн ийм зузаан юм ацраад өгч байна. Манайх энэ офшор гэхээр Монголд байж байгаа мөнгийг гаргаад тэр офшорт хийсэн шиг ойлгоод байгаа юм. Энгийн хүн. Тийм биш. Эдгэртээ нөгөө лоурдж хийсэн бид нар манай ард түмэнд ирэх мөнгийг хил давуулахгүй оруулж ирэхгүйгээр тэр цаагаар аваачаад офшорт аваачаа хийчих байхгүй. Хийцэл гэж би ойлгож байгаа. Сүүлийн үед авилгатай тэмцэх газраас бас нэлээд мэдээлэл хийж шít. Богино хугацаанд бас баггүй хэмжээний мөнгийг офшор бүсээс татаж авчирлаа гэ ерөнхийдөө чиглэлд өгсөн энэ хүрээнд бол ингээл ажиллаж орууллаа гэж мэдээлэл өгöd байгаа шүү дээ. Тэгээ хиний мөнгийг одоо юуны мөнгө хэдэн төгрөг ороод ирсэн хин ярьж байгаа юм бэ? Зүгээр давааны юм гэж одоо зөндөө давааны юм гэж хүн байгаа шүү дээ. Давааны юм гэдэг хүн олон байгаа шүү дээ. Тэгээ ямар мөнгийг одоо яг офшорт яаж хийцэн байсныг яагаад ингэж аваад ирсэн гэж ярьж байгаа юм тодорхойгүй байна тийм. Сайхансамбуу гэсэн нэрээр бас их тод сонсогдох байна тийм. Сайхансамбуу 3 сая 200 мянгаыг оруулаад ирлээгүй л энэ чинь тодорхой шүү дээ. Танд бол янз бүрийн энэ бүсэд бол хадгалсан яасан мөнгө бол би ерөөсөө энэ бизнес хийсэн бүх мөнгийг би ерөөсөө Монголын ард түмэнд л зориулж энэ дотроо л үз тараад байгаа. Би ерөөсөө хил давж ерөөсөө тэгж мөнгө байршуулах надад тийм юу ч байхгүй. Сонирхол. Би зөвхөн дотроо л энэ ганцжуултгой байшин барьчих гэж боддог. Энэ Монгол улсад ганцхан алт шиг ерөнхий сайд нэг л төрөл өнгөрсөн. 90 оноос хойш шүү. Хин гэж. Тэрийг бол одоо Понцгийн жасраа гэдэг хүн байна. Тэр хүнд үед яг энэ Монгол улсыг бүр дампуурсан байхад нь тэр хүн хэрэг болоог бол мэдэхгүй юм. Өдөрт энэ улс шал өөр байна. Тэр хүний өөцөнд
тэр хүний буйнаар тэр хүний мэдлэг чадвар 4 жил тэр хүнийг нэг ерөнхий сайд болгосных яг тэр үед бизнес эхэлж исэн залуучууд нэг хөл дээр боссон. Тэр боссон хүний нэг бий л дээ. Тэр хүн бол ажлын байр болон ажлын байр бий бол шинээр бий болгосон залуучуудаа татвар 100% чөлөөлж тийм хууль гаргаж өгсөн. Тэгээ төрийн бодлого зөв байх юм бол илүү их боломжийг нээж өгдөг байх нь шүү дээ. 8 жил хийсэн бол ахаад тэр хүн 4 жил улираа явцсан бол бидний амьдрал их өөр байх байлаа. Харамсалтай нь ажил нам гэж нам гарч ирээд тэгээд энэ эби 4 засаг солигдоод тэгээд тэн дээр нөгөө чадахгүй бид нар арайч ядаж явахад нэмийн өртгийн албан татвар гэж нэг юм гаргаж ирээд тэгээ бүр нам хийж өгöd тэг ингээ баллаа тавьчихсан. Ер нь бол энэ Монголын урууд хамгийн гол нөхцөлийг бол тэр 90 онд 89 онд 20 дугаар тогтоолоор жинхэнэ нугсалсан улсууд ч одоо амьд зэрэг тонголго их гоё юм яриад үнэн шудраг байсан гэж яриад байгаа юм. Хамгийн гол одоо Монголыг өстой нам хийсэн улсууд шүү дээ. 20 дугаар тогтоолоор мөнгийг цаас болгоод. Та Бямсрангой хэлээд байна уу та? Гэхдээ Бямсрангой ерөнхий сайд байсан. Алзанган бол тэргүүн шатар сайд байсан шүү дээ. Тэгээ энийг одоо энэ улсуудыг мартсан байдаг юм уу? За манайхс тэгээд энэ өчтөр өгсөн сонгуул өнөөдөр мартцдаг улс л да. Ер нь хэн хотлоо ер нь тэрэнд итгэдэг улс. Тэгээ бид нар энэ монголчууд одоо энийг өөрчлөхгүй юм бол нэг хүн 5 удаа сайт хийх бол өстой юу ч биш шүү дээ. Тэр хэрвээ зөвхөн Монгол улс мундаг хөгжсөн байдаг юм бол чи гондлалга энэ улсуудад барьцаад яах юм юу хийх юм. Та 2016 оны сонгуул. За ер нь сүүлийн үед би одоо ингээл их хурлын гишүүнээр ажилласан. Тэгээ намайг юу оруулахчгүй юм байна гэж шахлаа. Би шудраг байсны төлөө та сая хит удаа ярьлаа шүү дээ. Ер нь бол яагаад танд нэр дэвших боломжийг тэр 12 оны сонгуульд өгөөгүй. 16 оны сонгуульд яагаад таны төрсөн дүг таны хуучин байсан нам таны явах гэж байгаа тойрогт дэвшүүлсэн юм бол та юу гэж боддог вэ? Би энэ Монгол ардын намынх нь байр зогссон галдан шатаалгачаад тэгээд чинь 12 онд үстэй 13 онд юм 13 онд юм биш шүү дээ. Тэгээ би одоо энэ чинь би бол энэ чинь үндсэн өөрийнхөө татвараа төрлөөд өөртөө цэвэр орж ирж байгаа ашигаас би хандив өгдөг хүн л дээ. Тэгээ хандив өгөөл энэ байрын ажлыг хөдөлгөөд 3 сард төлөө 4 сард явуулсан. Чингис Совет бодлолд одоо манайхан хандив юм хийгээл Сүхбаатарын баталд намын дарга байсан. Тэгэл би бол энэ намд 97 оны ерөнхийлөгчийн сонгуулиос хандив өгсөн. Тэгээ ардсан намчсан миний найзууд зөндөө байж штэ. Одоо энэ ерөнхийлөгч баталгаас өсвөл одоо энэ эрдэнэ энэ одоо дандаа найз нөхдөд хэдгээр 2 нам боловч. Тэгэл ардсан нам ингэ сайхан ерөнхийлөгч нэг дэвчих хандив өгч л байсан. Тэгээ бид нар нэг 2 намд ажиллаад байгаа юм биш л дээ. Тэгээд нэрэл эдгээр одоо тэгээ сайхан болгоод явчих юм бол бид нар одоо нэг ингээд улс төр хийж ядчих нэмэгдүүр хандлаад явах гээд байгаагаас илүү чилжлээ байгаа. Тэгснээс дойлгоно бол одоо тендер авчих гал ингээл одоо тэгээд байгаа юм биш л дээ. Тэгээ энэ манай улс төрчид их муухай сүулдэ тэгж хандив зурлуулж гойдаг бүр намын ажиллаа улс төрийн ажлыг хийж яснаа эргээд ер нь сүулдэ бол энэ өгсөн хандивыг голох энэ хахуулга гэж хамлах ийм баримтанд шилжиж ирээд тэгээ нөгөө бизнес эрхлэгчнэр бид нар жон гайгүй болж ирэнгүүт төрүүжээс нь барьж авч шоронд хорж эхэлж байгаа байхгүй. Одоо батгүй жаргал сайхан би энэ батулга бүгд бол орсон шүү дээ. Сараар энэ эрдэнэ хүртэл зүгээр үжээс нь их хурлын гишүүн бол сонгогдсон гут барьж авч хориол ийм заваа юмуд хийсэн шүү дээ. Тэгээд би тэрнээс болж энэ гишүүдэр ер нь их хурл руу орж чи өөрөө хамгаалахгүй бол алуулах юм байна гэдэг асуудал төрж эхэлж байгаа байхгүй. Тэг чи өөрсдөө л хамгаалах гэж орж байгаа юм. Бүгд уг нь бол энэ чинь энэ төрийн улсуудын чинь бидний бизнес дэмжиж тэгээд хөгжил рүү л явах гээд байгаа юм ойлгоод байсан байхгүй эхлээд. Тэгээ байхгүй. Тэгээ тийм зөрчил ингээ гарч чаа. Тэгээд тэр өөрөө тэрөө асуудал шүү дээ. Одоо тэгээд сайд болсон их хурлын гишүүн хүн бусдынхаа үгийг тоохоо бичдэг. Тэгэл нөгөөдөл нь нэг хүн ажилд аваач одоо нэг энэ миний сонгуульд явсан менежер хийсэн аль энийг төрийнхөө албанд тэр яамд ийм ажилд өгөөдгөөс тэгэл
Тэгээ нөгөөдөл гойж эхэлж байгаа юм. Одоо ястай зангу гүү гэж хэлэхгүй. Заал гэж. Заал гэдэг чи жоохон байж л гэдэг. Тэгвэл гуугаал. Тэгээ нөгөөдөл нь сүлдө уурсч эхэлж байгаа байхгүй. Адилхан нэг намаас бөөмөг зарж идүүлээ гарцгаад эдгээр одоо юу юм. Ерөөс унагдаг хэрэг гэл тэгэл үцчихэж. Ерөөс ганц арган тийш та унгааж өөрөө болохгүй л бол энэ чинь нөгөө зардлаа олмоор байдаг. Сонгуульд ажилласан хүмүүсээ ажилтаа болгомоор байдаг. Баха амлцсан. Чамайг би одоо их хурлын гишүүн бол тэгнэ ингэнэ гэд хэлсэн. Нөгөөх нь би хэлж өгдөг. Цаанаас нь хүнээс мөнгө зээлсэн байт юм билээ. Зарим нь зээл аваад мөнгөө төлж ирлээ. Нөгөө хүн чинь гишүүн болцсон. Надаас энэ 100 сая төгрөг зээлийг гишүүн болцсон. Одоо би 100 сая төгрөг олж авах. Нэг бол нэг тендер надад олоод өгчих байх гэж гардд юм шиг байна. Бүгддгүү нөгөөтг нь нөгөө яамны сайдаас гоогаад. Тэгэл авчаахаас өөр замгүй болол тэгэл авчаа нэгдэг ярианд шилжиж орж байгаа юм да. Тэгээ энэ бол одоо тэрний л нэг. Манай Алс намын ч гэсэн одоо тийм юм хийсээр байгаа засгаа унгаагаал авсан. Тэг ингээд яасан усуд яг ямар нэг байдлаар ингээд нэг парламентын 4 жилээс дараагийнхлоо ингээд шилжээл хүмүүс байх нь байд юм шиг. Таны хувьд бол ягаад 4 жилээс дахиж одоо дараагийн одоо нэр дэвших хэрэг олж авч тэгээд намайг чинь тэр баг хурал дээр унгаацсан байхгүй. Тийм тий. Би орой 8 цагт ороод Батуулд намын дараа манай энэ хөрс ерөнхий найрын бичгийн дараа 76 гишүүн нэг нэгээр нь хүлээж авч уулзаад нэг өсөнд албан даалгавар ч юм уу. За одоо ингээд Завхан аймагт дэвших боллоо. Та оюун орол таяр явнаа. Гэсэн. Балдаа очроо та нар яач вэ гэсэн. Тэгээд манай 3 тарихтай чинь 2 болсон. Болсон тий. Балдаа очроо сонгон найрганд нэр дэвшихгүй гэсэн. За тэгээ битээр явах юм байгаа үстэй гэсэн. Тэгээ би одоо намын дараа ерөнхий найрын бичгийн дараа 2 виз надад өгөөд одоо болцсон гэж яхад 11 цагт бид нар дуустгүй ярианд элбэгдэрж ерөнхий сайд юу ерөнхийлөгчийг урьдсан арайгч нэг юм бид нар цаг болж аваад яг тэр өдөр тавцсан. Бид нар дуустгүй ярианд би тэгээ явлаа очлоо гэж явцсан. Тэгээд тэр чинь 12 болоод дараа нь баяр дараа өрөөнд ч юу хэний алтайгийн өрөөнд ороод бас нэг жоохон ер улсууд юм ярнаад байна. Өөр юм энгийн юм. Тэгчээд л 12 ч боллоо яа. Тэгэл би дараад харьсан. Шүн 3 өнгөрчөөс утас дуурсан. Баг хурлын дүн. Одоо энэ хэн над руу яасан энэ нарга хөвгт мөх очир. За та бол ер нь ерөнхийдөө бол унжих шиг байна энд. Бодлогоор таныг унгаж байна. Өөрөө ирэхгүй мүү, ирж үгмөг хэлээ чи эн чинь балдаа очрыг заалнаас тэр буурал очир бат. Хин энэ төмөр замын дарга байсан нэг арааш гэдэг 2 нөхөр. Энэ 2 босч хэлээд одоо энэ их хурл заавал нэг малчин шилбэр өрсөн хүүхэд байх хэвээр. Тэр нь балдаа очир. Тэгм учраас энэ хүүхдийг яа. Сайхансамбуу яах вэ гэж ярьсан юм шиг байгаа хоорондоо. Балдаа очир баган тэг баг хурлын гишүүдээр тэнд архитуулаа ихээр дайлал. Тэгээ би хэлсэн. Би намын бодлогоор би намын дараа ерөнхий найрын бичгийн дараа 2-оос виз авцсан нав унгаагаад тахтай хэдэг. Та унгаавал унгаах. Би унгаах юм бол харин тэгэл яг уус дүүс болчи. Өө би тэр виз аваад. Тэгээд намайг тэгж арай хуурахгүй л гэдэг чинь. Намын байр зогсчлоо мөнгө гэж хандив авчиад тэгээ унгаах. Тэгээ надад нэг тийм ийм алтан сарнаатай нэг ийм дурсгалын нэг ийм өгсөн. Тэр 2 хүн. Тэгээ энэ ч одоо намайг их хурлд нэр дэвших баталгаа юу гэсэн. Энийг цөөхөн хүнд өгж байгаа, танд нэг нь өгж байгаа. Тэгээ би энэ ч одоо их хурлд одоо намайг дэвшээ гэсэн баталгаа юм байгаа үстэй. Би энэ ч тэгж ойлгож байгаа гэсэн. Өө тэглгүй байна. Намынхаа дарга гинсекөөс асуусан юм ба шүү дээ тий. Асуусан над өгсөн. Гардуулж өгдөө. Цөөхөн хүнд өгж байгаа шүү гэдэг одоо их ховор юм байна гэж бодохгүй би. Тэгээ би тэр чинь энийг авсан хүн чинь өө за би чинь баталгаатай их хурл дахиад би завханд чинь би чинь 8-7 тэрбум төгрөгийн ажил хийсэн. Тэр их гурилын үйлдвэр, тэр их услгааны системтэй тариалангийн талбай малбай хийгээгүй байхгүй надад завханд. Тэгээд тийм юм дурсгалын юм өгөөд 2 дарга нөгөөд хас би ч одоо дарга нартай итгэхгүй өөр хинд итгэх юм. Тэгээд намайг ганцаарынгийн унгааж өгөөд заалнаас балдаа очрыг дэвшүүлээд хурлыг одоо манай хөрс өөрөө удирдаад тэр баг хурлыг. Ингээ арааштай буурал очротор хоёроор үг хэлүүлээд
Ингээд намайг тэгэл унагсан байна лээ. 12 онд яагаад унагсан шалтгаан нь юу гэвэл би сантиметр битээр ардснаа сантиметр явах байсан. Би сантиметртэй явах юм бол сантиметр битээр гарна гэд завхамчууд бүр сонгуулаа хийчихсэн юм шиг бэлдсэн. Надтай оюун хорлол явах юм бол тэр авгаа унж байгаа юм танд. Балдаа очихдоо тэр авгаа явах юм бол балдаа очир өнөд оюун хорлол гарахаар байгаа юм. Судалгаагаа. Тийм учраас намайг энд унах нь зүг байхгүй. Энд унгааж авч оюун хорлол сантиметр 2 явахаар тэр 2 гарах нь тодорхой юм чи тэр 2 гарсан шүү дээ. Тэр за яг мэдээж өрсөлдөж байгаа хүний хувьд бол одоо жишээл оюун хорлол гишүүний хувьд бол одоо өөрийнхөө тийм тактикийг харах нь зүв бах. Тэгвэл хөрсөх тэгж их хурлын гишүүн бол яах юм? Яг тэр хүний хувьд тэгж харлахад хөрсөх одоо ерөнхий нэрийн бичгийн дарга ягаад таны эсэргээсэн? Та хоёрын дундыг маргаан заргаан гацсан гэдэг нь юу вэ? Ердөө тэгж юм булаацалдаж юм хэрэлдэж намайг сагна ахаа гэл одоо би өөрийнх нь ахтай бүр үүзаагүй найз. Одгүй гэд. Одоо олон жил би тэр ахтай найзалж ахын амьдралыг харж үзэж би зөндөө тусалж ирсэн. Ерөөсөө би тэр өрсөлдөхдөө би нэг ч удаа хэлж үзээгүй шүү дээ. Тэгвэл энэ явдлын дараа нэг муудалцсан уу юу? Муудалцахгүй юм би хэлсэн шүү дээ. Чи өөдгөө хоогүй юм чи. Ганцаараа ингэж намайг унгаа. Би тэгэхэд насаар ихний 10 дотор багтж байгаа юм. Насаар нь ингэж яхаа. Тэгээ би тэрнтэй жоо харамсаад байгаа байхгүй. Тэгээ нэг зэвсэг мэвсгээр жогдсон гэдэг яриа гараад. Тэр зүгээр. Тэгээ намайг дараа нь тэр юу яхад 90 үсгээд өгчөж байгаа бас. Ер нь их ч оддоггүй л да энэ хүмүүс төрч. За 12 онд яг ийм явдлаасан гэхэд 16 он тэгээ яагаад таны төлсөн дүг таны нөө тойрогч. Тэгээ миний орон зай байхгүй. Би намаас болцохоор миний өмнө орноос тэр хүнийг явуулж тарнаад. Тэгээ та гэхдээ тэнд төлсөлдсөн биз дээ. Үрсэлдэхгүй би чинь хамаг юмаа тэнд зарцсан чинь завхандаад үзэхгүй би өөр хаана үзэх. Тэгээд одоо эн чинь улс төр гэдэг чинь юу гэдэг төлсөн ах トゥ хоёрыг чилсэндээ ингээл тангараг тасарч ингээ хоорондоо өрсөлдөд хүргэнэ гэдэг харамсалтай. Тангараг тасараад байх юм байхгүй. Би харин ерөөсөө бүр зүгээр шударгаа тэгээд өрсөлдөд үзье гэсэн байхгүй. Дүүч юу нь яад ингэж үзье. Ер нь бусад энэ хүмүүс монголчууд дараа нь энэ ер нь ийм юм болно. Энэ ганц миний амьдрал дээр чинь ингэж яахгүй байна. Өөр хүн энэ чинь аав хүү хоёр энд өрсөлдсөн шүү дээ. Ах トゥ хоёр өрсөлдсөн, хоёр бааз өрсөлдсөн. Би тэрийг яриад байгаа болохоос тэрийг бусдыг ярихгүй байна шүү дээ. Бусдыг ярихгүй л байна шүү дээ. Өрсөлдсөн юм зөндөө байслаа шүү дээ. Одоо ах トゥ хоёр суучлаа шүү дээ их хурлттай. Нар хүү хин хоёр саран чим хоёр суучлаа шүү дээ. Гэхдээ тэр хоёрыг ярихгүй намайг л яриад идэв. Тэр хоёр чинь хоёр өөр нам, хоёр өөр тойрог шүү дээ. Дүүтэйгээ өрсөлдсөн гэж. Гэхдээ тэр хаан ширээний төлөө ах トゥ хоёр хоёулаа өрсөлддөг байсан шүү дээ. Ер нь зөвхөн би нэг юм хоёр хоорондоо өлцөлтэй байсан бол аль нэг нь гарах байсан баг тийм үү? Би л гарна шүү дээ. Би гарах нь тодорхой чинь завханд би чинь 56% та байсан миний. Дүү чин тэнд намын яг нам болвол нэг тойрог гэж хараад өгсөн байлаа гэхэд дүү чин таныг одоо татгалзаж олоогүй юм болов? Үгүй тэр энэ оюун хорлол ятгаал тэр хүүхдийг тэгэл явуулсан лээ. Энэ нам нь би их болдод хэлсэн. Та битээ явуулаарэ. Би бас нэг дахиад эргээ суучмаар энэ завханд чинь нэг жоох юм хийчихвэр гэсэн. Өөр бэлдсэн хүн байхгүй. Явж л тарах багтал гэсэн надад тэгж хэлсэн шүү дээ. Тэгэхээр би явуулвал тэгээд өрсөлдөхөөс өөр аргагүй шүү дээ. Би одоо ямар дүү ирлээ болиё ихэлтэй ш. Уг нь надад өргөжлүүлээд хийчих юм зөндөө байсан. Ер нь завханчууд тэрийг чи хүлээгээд тэр оюун хорлын гайгаас болоод би чинь 4 жил завсарлагдсан хүн байхгүй. Ер нь зүгээр энэ улсыг хөгжүүлэхэд бол одоо нэг хоёрхан юм байдгийн би засгийн газарт одоо би энэ шинэ байгуулж байгаа засгийн газарт хандаж хэлэхэд за нэг бол зүгээр сууж агаад найраа хийгээд зүгээр одоо сайхан иргэд олон түмэнд худлаа амлаад популизм хийгээд хүүхдээ мөнгөг нь тэтгэврийн чинь нэмнэ за одоо юу гэдгийг тийм нэг сонгуульд ярьдаг амлалтууд биш үү тэгж хийгээд тэгээ гадны орж ирж байгаа буцалтгүй тусламж Азийн хөгжлийн банк, Дэлхийн банктай хамтарч оруулж ирж энэ ядуу буурын орныг тэртээ тэр үүднээс чинь зээл тусламж өгж байгаа юм. Мөнгө өгж байгаа юм. Тэрийг одоо хувааж идээд тэгээ нэг ажил хийж нэр үзүүлээд ингээд сайдын албан өнгөрөөд дараагийн сонгуульд хүргэх нэг ийм гоё одоо зүгээр ийм гоё арга байгаа. Ээлжиж би энийг томилол. Ингээд одоо ингэдэг нэг арга байна. Нэг бол одоо бүр энэ их найр наадам цэнгэн энэ их шоу энийг одоо бүр 50% хүртэл багасгаад энэ иддэг одоо замбайг идэж энэ хоолоо 50% багасгаад
Ингэж их унддаг энэ нойроо 50% багасгаад. Ингэж одоо 7 хоногт 5 өдөр ажилласан нэр зүүдэг. Энэ ажлын өдрийг уртасгаад. За ингээд одоо ерөөсөө бүр одоо германуудын ярьдгаар бол бенз машины мотор шиг, японуудаар ярил Toyota машины мотор шиг одоо хүм машин болж ингэж ажиллаж энэ солонгосууд шиг, энэ синганууд шиг ингэж ажиллаж ийж нэг хөгжүүл нэг хөгж. Хөгжихгүй нөгөө замаараа явбал ингээл байгаад. Ингээл байгаад. Улам л муудаал тий. Улам муудна. Улам энэ хэрэг төвгөснө. Улам энэ мөнгөний ханш унана. Гадаадад улам нэр хүндгүй болно. Тэр энэ далимд бол байгалийн байлгийн энэ лойрчч ингээ бүр хаагаад аваад ингээд тэрнтэй хуйлтан хэдэн улгаач энэ Монголд байна шүү дээ. Төрийн толгойд гарч байгаа. Шинэ ерөнхийсэд их зоримог байна ингээ хүмүүс найдаад байгаа шүү дээ. Тэр ярьж болно шүү дээ. Ямар ч зоригтой ярьж болно шүү дээ. Тэг хийх нь жоохоо шүү дээ. Та бол их юм хүлээхгүй байгаа юм байна тийм. Хүлээхгүй. Би бол ерөөсөө хүлээх би мэдэж шүү дээ. Энэ усуд 90 оноос хойш бүгдийг тань шүү дээ. Тэгээ одоо энэ хуучин манай ерөнхий сайд дээр ажиллаж байсан энэ гадаадын энэ уул уурхай компаниудад тагнуулын үр гүйцэтгэдэг одоо улсууд байж шүү дээ. Энэ оюут толгой энэ борогоо үлдэнтерт одоо зөвлөгөө өгдөг. Энэ Монголын нууцыг задлаж энд тэнд тийм байдаг, энд нь ийм байдаг. Ийм энэ хуулийн ингээ өөрчилжүүл ийм гаргалгаа гарчдаг энэ төргээ заагаал явж идэг ийм одоо төрийн дээд албан тушаал ерөнхий сайд ерөнхийлөгч хийжсэн улсууд байж байгаа байхгүй. Тэгвэл яаж явах вэ? Явахгүй шүү дээ. Тэнийг бол гишүүнээр ажиллаж байхад бол тэгээд явдаг. Гоо гишүүнээр биш одоо ч л тэгж. Одоо ч байна тэр 90 оноос хойш. 90 оноос хойш. Би одоо Думагийн Содном гэдэг хүнийг бол айгүй муу хүн гэж бодож байгаа. Дандаа гадны компаниуд зөвлөж явдаг. Зөвлөгөө өгөөл яваад. Муухай шүү дээ. Одоо тийм том төрийн нууц албаны ажил хашиж байсан хүн таал тэр оюутлогод зөвлөгөө өгөөл энэ бороогоо үлдэж очиж нялганаал. Тийм шүү дээ. Та нар одоо боддоо энэ нууц мэддэг улсууд л ийм ажил хийгээд байгаа шүү дээ. Тэр нууц мэдхгүй бид нар юугаа зөвлөх юм? Юу ч зөвлөхгүй шүү дээ. Юм алдахгүй төлөөл тэмцээд тахаас биш. Одоо байгаа хуулинд нь зохицуулаад оюутлогоо аян хой маньчтай гэрээ хийхээр зэрэг бүх хуулийг өөрчилж байгаа гэрээ хийчих юм чинь. Илүү давуу тал олгож байгаа. Нэг хэдэн тэнэг юм үзээгүй хэдэн их хурлын гишүүн гадаад томилолтоор явуулчихна. Зугаалаад иргээд. Тэгээ ингээ ирж хүрэхгүй болгочоо. Тэгээ нэг дарддаг нэг хэдэн нөгөө төгөлдөр хурцтай үлдээж байгаа л тэгэл энэ хуулийг өөрчилж байгаа юм. Төгөлдөр хурцтай гэдэг үгийг чинь бас та хэдэд илүү. Одоо чи тэр сэтгэлгээг одоо хизээнээс одоо тэг гişүүдийн дундаас алга болох хэрэгтэй. Монголын ард түмэн энэ сонгогч нарт нэг том эрх байгаа юм. Улсын хурлын гишүүдийг сонгодог, эднэрт эрх өгдөг, эднэрт нэг том эрх байгаа юм. А эднэр бол тэр эрхийг нэг удаа өгч чадчих юм. Одоо буцаагаад авдаг эрх нь бас эднэрт байгаа юм. Тэгэхээр буцааж авдаг эрхээ ерөөсөө манай сонгогч нар эдлэхгүй юм. Тэгээ тухайд нэг 20-30 мянган төгрөгийн хуртаал тэгэл нөгөө өчтөр болсон сонгуулаа ерөөсөө мартчихад. Эхний үед бол нэрээс одоо дахиад хийчих юм байх гэж бодлоо өгдөг гэсэн байна. Одоо нөгөө нэг улс чи бас яг нэг түүхэн ингээд удаан сонжраад яваад байхаар нэр буруу сонголт хийгээд байгаа юм гэж нэг одооноос нэг жоохон ойлгож авах шиг байна. Тэр нь энэ жилийн ерөнхийлөгчийн сонгуулиар харагдах шиг болно лээ. Наран тулцах тэр одоо хэдэн мянган туристч байгаа илээ. Та бол одоо наран тул бол одоо миний гэхээс ил ард түмний өмчлсөн гэдэг нэг хэлсэн байсан. Тийш би тэнд ганцаараа 8 хийж зогсоод байгаа юм байхгүй шүү дээ. Тийш 8-аас газар биш л дээ. Ер нь бол бүх худалдааны төвлөрөл байж байгаа газар байхгүй. Тэгээ одоо энэ дээрээс чинь хамаг хямд үнэтэй бүх бүтээгдэхүүн бараа хүнс энэ дээр би нөгөө түрээсийн нөгөө оролддгоо нэг хэвэнд бариад идэг болохоор юмны үн нэг хэмжээндээ л байгаад байгаа юм. Захууд нэг байж байгаа л нэг үе шатдаг байдал гараад их юм аа. Наран тулж гэсэн яг энэ байдалд хэд өгсөн. Та нэг фэйсбүүк дээр хингш даад байгаа эзний ч мэджин гэсэн байсан. Тэг зоригтой шүү дээ. Мэддэж байгаа юм биш ээ. Таамаглаж байгаа байхгүй юу? Аха за. Таамаглаад байгаа юм. Аха. Тэгээ манай цагдаа тэгээд юу яа гэм л да. Энд чи хэцүү хэрэг л дээ. Энэ мөрдөж шалгана гэдэг чинь цаг хугацаа их ордог. Тэгээ зүгээр компанид даалгаа хийчих шин тэр нь амархгүй. Тэгээ хэрэг дууссан хаасаа шүүгж хилжүүллээ шүү компани руу байна. Юунаас авсан байна? Кабелаас авсан байна. Ерөөсөө хаач гал гарсан кабелаас гарсан байна гэж компанид даалгадаг ерөөсөө тийм мод.
Тэгснээс энэ дойрж авсан ирээ шатаацсан байна гэж тэрийг тогтоохын төлөө биш. Нан туулж хийж чадлаа, саруу зах чадлаа. Тэгээд нэг хүмүүсийн дунд ийм яриах энэ захынхан өөрсдөө шатаадын гинлээ. Хит хитэн даатгалын компани даатгуулчдаг. Тийм байл байхгүй зү. Тийм нөгөө хүмүүсийг нөгөө сэтгэл санааг нь өөр тийш намайг тэгсэн шүү дээ. Сайхансамбуу өөрөө шатаачаад гадаад гараа явуулсан байна гэж хэлсэн шүү дээ. Тэгээ би нөгөөдөр нэрэл хүмүүстэйгээ уулзч байгаа юм чинь. Тэгээ би ч харин хурдан босгож. Тэгээ нөө хүмүүсээ нэг 400 гаруй хүн ажлын байрг болчихж байгаа байхгүй. Тэгээ одоо тийм баялаг ундраа гэдэг нэг битүү болгоод ингэ байсан. Тэгээд хүмүүс нөгөө төрөөс нь өндөр болчихж байгаа юм л та. Тэгэхээр их цахилгаан дулаан хэрэглээл битүүлээд ирэхээр хүмүүс орхоо байцд. Тэгэхээр манай монголчуудын амьдрал ягаачгүй болоогүй нэг гэдэг нь энэ зах дээрээс л харагддаг юм л та. Өдөржингөө зогс 50,000 төгрөгийн 8 хийчээ талын төрөөсөнд юм уу өгчхөөс яаж хүн амьдрах юм бэ? Явахгүй шүү дээ. Хүнсний аюулгүйлийн талаар таны бодол юу гэдэг вэ? Ер нь бол бас за зах дээр эзэдгаа бас за хүнсний гэдэг нөгөө талаасаа төрийн бодлого бол энд чиглэх ёстой гэж тэгдэг. За хүнсний аюулгүй гэж байгаа. Ерөнхийдөө ингээд нийтдээ манай зүгээр хүнсний бараа бүтээгдэхүүн оруулж ирдэг компаниуд бол ер нь гайгүй шүү дээ хөрхөн амтд эдгээр чи их л сайн юм олж ирж оруулж ирж байгаа. Ганцгаар хүмүүс оруулаад ирдэг байхгүй. Одоо энэ урдаас, Ирэнээс, хойноос, Оросч дойрын бол бараа бий. Тэр чинь хаан зарагдахгүй хөр захируул ороод ирж байгаа байхгүй. Гэхдээ манай бас мэрэгжлийн хяналтынхан бол энэ дэр маш сайн ажилтдаг шүү дээ. Монгол Урдын намыг бол хуучин байсан намыг бол баггүй шүмжлээ. Гэхдээ таны охин чинь бол Монгол Урдын намаас иргэдийн хурлын төлөөлөгч болсон тий. Бас одоо үндэсний цэцэрлэг түрээлэнгийн захирлаар ажиллаж байгаа тий. Яг аав ингээд намыг шүмжлээд байхад охинд нь тэнд юм ирэх үү дарамт ч юм аав чи ингээд тийм байдаг болоо. Манай охин бол 6 дугаар анги 7 дугаар анги төгсөөд Сингапурт хай скул баг сургуулиуд төгсөөл тэгэл тэндээс Америк руу Харвардыг сургууль Оксфордыг сургууль хоёрлоо загтлаа бол хоёулангаас нь тэнцсэн хариу ирээл тэгэл ээжийн шийдэл тэр хол Америк далайд давж явж ирснээс хуурай газар Англи нь ойрхон гээд Оксфордод сургууль төгсгээд тэгэл би өөрийнхөө зардлаар тэр хүүхдийг Монголд нэг боловсрогч бэлж засарч өгсөн. Яг нарийн ярил. Тэгээ энэ Монгол банкнд юу голомт банкнд би ажилласан. Өөр байгууллагад ажиллаж үзсэн. Гадаад харилцааны яамд яг ажилтдаг мэргэжлэр нь ажилласан. Энэ хүүхэд 2000 онд зуныхаа амралт дээр эрэхтэй Монгол ардын хувьсгалт нам байхад нь илссэн. Тийм хүүхэд. Нэг өдөр над би танаа намд илсчлээ. Нэг 4 найзтайгаа гээд над үзүүлж ирсэн. Сонголт нь бол дандаа танаас хараад тус би ерөөсөө энэ хоёр хүүхдийн асуудалд ордгоо. Одоо энэ шүүмжлэх нэг хэрэгээ. Тэг муу хэлэх чинь шал өөр юм байхгүй. Би бол ажил хэрэгчээр одоо ахын төвний хувьд шүүмжлэлж хийж байгаа. Та нар ингэж ажиллаж болохгүй. Ээлжилж ингэж засгаараа тоглож болохгүй. Тэгээ одоо хийч гэсэн мөнгө алга. Өөртөө эдгээр мөнгө олох арга олохгүй байна. За одоо би зүгээр эцсийн хамгийн эцсийн зүгээр нэг өөрийнхөө ганц бодож явдаг юм гэхэд уг нь бид нар ингэж одоо гаднаас ингээл одоо энэ гадны сангийн юу санхүүгийн байгууллага захирагдаад ингэж яхад орвол бид нар 90-ад оны үед бол бизнес эхлэе явж хахад бид нар хоримт байхгүй засрын засгийн газрын үед би засрын ярьж байгааг одоо сонссон нэг валютагаа нөөц нэг 400 сая доллар болгоч гэсэн гэж ярьдаг байсан. 400 сая. Тэгэх юм бол учир байна гэж. За бизнес хэрэгжижсэн бид нар бол нэг 100 мянган доллар барьж үзэхээс гэж боддог байсан. 100 мянган доллар хастай байж үз. Тэгээд тийм бол юу ч хийж болмоор юм шиг санагддаг. Тийм үе байсан. Одоо яг өнөөдөр энэ 2017 онд бол би нөгөө 5 оны сайхансамбуу биш 2017 оны сайхансамбуу болцсон байна тийм ээ. Ер нь манай бизнес хэрэгжиж байгаа энэ одоо нэлээд гайгүй болцсон. Эдрийн мөнгөн хоримтлалыг эргэлтэнд оруулдаг тийм л ерөнхий сайд хэрэгтэй байна надад. Эдрийн гар дээр бидний гар дээр за хадгаламж хэлбэрээр үндсэн хөрөнгө хэлбэрээр гадны банк санхүүгийн байгууллаганд албан ёсоор хадгалуулсан миний зөвөр өөрийн нэг тооцож байгаа тооцоогоор бол 35-аас 40 орчим тэрбум доллар байна. Монгол хүний мэдэлд. Энийг л одоо Монгол руу оруулж ирж чадаж
тэр бизнес эрхлэгчтэй итгэж тэднийхээ татварын бодлогоор урамшуулж тэр мөнгөийг Монголд оруулж ирэх юм бол бид нар энэ олон улсын валютын Азийн хөгжлийн банкны санг царай алдах ямар ч хэрэг байхгүй. Тэрийг эргүүлдэг тийм ухаантай сэргэлэн ерөнхий сайд бүр тодруулж хэлээд байсан. Ерөнхий сайд тийм хүн гарч ирэх юм бол бид нар бол ерөөс 4 жилийн дотор хөлдөрөв босно. Яг гэвэл монголчууд ч өөрсдөө маш хурц хар ухаантай учраас гүйлгээ ухаантай учраас болно. Тийм мөнгө бол байгаа юм. Тэрийг л одоо гаргаж ирдэг ерөнхий сайд бий болоосоо л залбирахаас өөр юм алга. За хамтдаа бас тэгж хүсэж хөлөө. Байгаа юм мөнгө нь. Мөнгө нь бол байгаа юм. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн өнөөдрийн нийгэмд огтлолцож байгаа олон асуудлуудын талаар санал бодлоо хуваалцсан танд баярлалаа. Таны бизнесийн ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ажилд чусаа амжилт хүсье. Амжилт хүсье. Та дээд зүгээ худалдан авч сар шинийн эрүүл зохиох хуралдаанд оролцоорой. Монгол улсад уудаг вакцин нь иммуновис нэрээр орж ирсэнд эмчнэр бид туйлын